Америкийн цагдаагийн энхий газрын харт эмгтээ тэмцэх газраас өнгөрсөн 7 хоног зохион байгуулсан онцлог арга хэмжээний танилцуулгыг та бүхэндээ хүргэжээ. Мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодисын хувьд бас эргэлтээ тэмцэх илрүүлэх дасан зогсоох чиглэлээр тус газраас бүлэг 2024 хэсэгчсэн арга хэмжээг зохион явуулж арга хэмжээний хүрээнд хоёр холбогдогчтой хоёр гэмтрийг илрүүлэн мөрдөн шалгах ажиллагааг явуулж байна. Мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодистой холбоотой 6 гомдол мэдээлэл бүртгэл давж 2 хэргийг эрүүгээ үүсгэж яллагдчаар датаж 7 гэмтрийг шүүхэн шилжүүлэх саналтай прокурорын байгууллагад хүргүүлсэн. Мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодистой холбоотой гэмтрийг зөрчлөөс өрчлөсөн сэргийлэх өсвөр насны хүүхэд залуучуудыг хорт зурчлаас ангид байлгах иргэдийн гэрхцүү боловсролыг дээшлүүлэх чиглэлээр нийслэлийн ерөнхий боловсролын 84 олонлог сургуулиудын ахлах ангийн сурагчдын эцэг эх асран хамгаалагч багш нийгмийн ажилтан Чингэлтэй дүүргийн замын цагдаагийн хилтэс Өмнө Говь аймгийн Камбогт сумын нутаг дэвсгэрт байрлах оюутлаг хувьцаат компани уурхаан ажилтан албан хаагчдад мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис хэрэглэсэн хүнд илрэх шинж тэмдэг таних арга хүлээлгэх хууль эрх зүйн хариуцлах сэдэвт 18 удаагийн сургалтыг зохион байгуулж нийт 939 хүнийг хамруулсан. Мэдээлэлд хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээлэлд дахин уулзлаа. Дур баяртай.